Дорногов аймгийн нутагт өвлжиж байгаа гадны аймгийн малчдыг 1 дүгээр сарын 1-нд орон нутгасаа гаргах талаар аймгийн Хөсгөл аймгийн газраас мэдээллээ. Өнгөрсөн өвөл 70 жаргалан, Аарик, Алтын ширээ, Их хөт, Дэлгэрэх, Хатанбулаг, Эрдэнэ, Өргөн, Сайхан дулаан, Улаанбаатарх, Мандах, Хөвсгөл сумын дунд гов, Өвөрхангай, Говьсүмбэр, Баян хонгор, Төв, Өмнөговь, Сүхбаатар, Хинтээ, Булган, Дорнод аймгийн 435 өрхийн 280.6 сая мөнгө төлгөөмөөр өвлжж хавртай цолгоод байна. Тус аймгийн өвл хаврын билчирийн даацыг тооцоолж гаргасан дүнгэс үзвэл нийт нутгийн 50 орчим хувьд өвл хаврын билчирийн даац хүрэлцээтэй. 50 гаруй хувьд нэгээс тав дахин хідэрсэн аж. Тиймээс 2000-ийн 12 дугаар сард хуралцсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2 дахь удаагийн хуралтаанаар Цомдындын отрын бүс нутаг болгох боломжтой 108.9 сая гатал байг. Отрын хэрэгцээг ашиглахар батлсан юм. Атрим бус нутг дэлгэрэх өргөн сумын зааг болон Хөвсгөл Мандах сумын нутгийн зарим хэсгийг хамруулсан байна.